За баярлалаа. За энэ хууль зүйн дүгнэлт нэлээн одоо бодож үзэх ёстой зүйлсүүдийг л хэлээд байна л да. Тэгээд ямар ч олон юм. Зарим зүйл бол жоохон ноцтой сонсогдож байна. Тэгэхээр энийг одоо яах ёстой? Миний санал бол энэ хууль зүйн дүгнэлтийг ахиж нэг авч үзээд дахиад манай хүмүүс өөрсдөө сууй санаачлагч нар сайн асуудалтай анхаарад энэ удаа буцаагаад дахиж оруулж ирүүл яат гэдэг саналтай. Тэгэхгүй саяны хууль зүйн дүгнэлтийг сонссон чинь уул нь бол энэ нэлээд чухал. Яг өнөөдөр нэг үгэлэхэд асуудал нь бол нэлээд чухал асуудал байгаа. За би өөрөө ч бас суугч явж исэн хүний нэг. Уул нь бол би нөгөө хууль зүйн дүгнэлтийн өмнө асуулт асуух гээд бэлдэжсэн юу вэ гэхээр энэ нөгөө төөрөгдсөн гэх юм уу эсвэл төөрөгдүүлэх гэдэг юм уу нэг тийм мессежийг эмчнэр өөрсдөө яриад идэв. 35-аас 40 наснаас ахуулаад энэ цусаа өгөөд явах нь та нарт айгуус муу штэ. Нөхөн төлж чадвар айгуу муу идэв штэ гэд эмчнэр нэг тийм яриад идэх байхгүй. Тэгээ энэ одоо үн ч юм уу худлаа ч юм уу миний өгөөд байгаа цус одоо төлчих ч юм уу төлчихгүй ч юм уу. Тэгээ уул нь бол нэг ийм асуулт асууя гэж бодож ирсэн. Тэгсэн чи одоо саяны хууль зүйн дүгнэлтийг сонссон чинь нэлээд айчлаа. Яг үнэндээ сайн хуульцсан дүгнэлтээс. Тэгэхээр энэ дээр одоо Чимбүрэн гишүүн, Ариун зай гишүүн ямар бодолтой байгаа. Миний санал бол буцаагаа дахиад эргээд оруулаад ирвэл яадаг гэсэн зүгээр ийм саналтай байна. За Чимбүрэн гишүүн хариулна. За хуулийн газрын дарга Дондонгүй даргын дүгнэлт бол бас нэлээд найрамчилж харж үзсэн, суусан. Гэтэ энэ дээр бол бүр одоо тийм ноцтой Бат Эрдэнэ гишүүний хэлж байгаагаар тийм ноцтой бүр хууль журам зөрчилсөн тийм асуудлууд бол байхгүй. Хуулийн нийцэл, хиллэг, найруулга бусад одоо үйлчилж байгаа хуулийн төртөд тааруулах ийм залтууд байгаа. Тийм учраас энэ ажлын хэсгээр энийг янзлаад явчихад тийм төвөгтэй бүр төөрөлдүүлэх зүйл энэ төр бол байхгүй. Энийг бол хариуцлагатай хэлье. За хоёрт бид бас энэ донорын хууль гэдэг нэгдсэн юм том хуулийн дотор дөнгөж сая цусны донорын асуудлаа хилцэхээр ажлын хэсэг байгуулахаар боллоо. Тэгэхээр таны сая хэлдэг цусаа өгөх нь гэдэг нэг эхний хилцэн асуудал буюу цусны донортой холбоотой асуудал. Би зөв эмч хүний хувьд хэлэхэд бол ерөн бид нар ялангуяа эрэгтэй хүмүүс энэ илүүдэл цусаа донор болгож өгөх нь өөрсдийн бидний эрүүл мэндэд бүр тэр хэлэх хэрэгтэй. Яг тэгвэл монголчуудын дунд хамгийн илбэг байдаг өөрчлөлт бол энэ төмрийн илүүдэл. За дээрээс нь цус өтгөрөлт. Энтэй холбоотойгоор цусаа өгөх нь буцаад харин эсэргээр эрүүл мэндэд их одоо сайн талтай. Одоо жишээлбэл 35-аас 60 насны хүмүүс тохиолж байгаа гол өвчин эрсдэл эрүүл мэндийн том эрсдэл юу вэ? Нөхлөө харуулж шийдээс шүү дээ. Энэс чи хамгаалах гол зүйл бол энэ юм аа. Зүгээр яг энэ эргэтэн эд шилжин суулгатай холбоотой энэ хуулийн саяны дүгнэлтүүд бол одоо бүр энэ болохоо үлдсэн юм шиг юм бол биш шүү. Тухайлх юм бол хамгийн ихний хэсэг дээр 3 Дондонгүй даргын энэ дүгнэлтэн дээр сая хэллээ тэр 3-ын 3 байсан баха 3-ын 3-т тийм ээ энэ Стамбулын үндсэн зарчмаас зөрчөөд байгаа мó гэсэн юм ярьж байна. Гэтэл бид бол энэ дээр эрхтний 8 хийхгүй гэдэг үндсэн зарчмаа барьж байгаа. Хэрвээ энийг зөрчих юм бол харин ч эрүүгийн хууль хариуцлага өндөр байх шүү гэдгийг хэлснийг найруулгын үед бол буруу хэлсэн байхыг үгүйсэхгүй. Уг санаа нь бол тэр байхгүй. Түүнээс бол одоо энэ Стамбулын декларацаас ухарж байгаа зүйл ерөөсөө байхгүй шүү. 3-1, 3-2, 3-3-ыг та бүхэн хараарай хуулийн төсөл дээр. Тэгэхээр тийм бол биш ээ. Тийм учраас бол одоо энэ хуулийг бид бас хойшлуулах шаардлагагүй. Нэг л бүтэн том хуулийг хоёр одоо тусад нь гаргаж хэлцэж эхэлж байгаа учраас асуудлыг ажлын хэсэг дээр яриад найруулга хууль нийцлийн асуудлыг анхааралтай аваад энэ дээр ажлын хэсэг ажиллахад бол тийм одоо ноцтой зүйл юу ч байхгүй шүү гэдгийг хариуцлагатай хэлье. За тийм зохицуулт болон байхгүй. За тэгтээ Дондомаа. За Дондомаа дараас тодруулах. За ноцтой гэж үзэж байгаа учраас за дүгнэлттэй холбогдуулаад Бат Эрдэнэ гишүүний
асуултанд хариулъя. Хуулийн төслийг бол хууль бусад хуультай уялдуулах, хууль хоорондын нийцлийг хангах, хууль тогтоомжийн уялд нийцүүлэх шаардлагатай гэсэн зөвлөлүүд дээр онцож дүгнэлт гаргасан байгаа. Дүгнэлтийн яг хамгийн сүүлийн хэсэг буюу дүгнэлт санал хэсэгт дурдсан хоёр зүйлийг дурдсан байгаа. Эрхтэн эс шилжүүлэн суулгах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдээс хуулийн төслүүдийг хууль тогтоомжийн тухай хуулийн 29-р зүйл заасан их бичвэрийн агуулгад тавих нийтлэг шаардлагыг хангуулан хуулийн төслийн зүйл хэсэг заалт хооронд болон хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиудад нийцүүлэх, уялдуулах, давхарлах хийдлийг найрлагын засах шаардлагатай. Хоёрт хуулийн төслүүдийг хууль тогтоомжийн тухай хуулийн 30 дугаар зүйл заасан шаардлагад нийцүүлж хилцүү нэр томьёо найруулах хууль зүйн техникийн шаардлагыг хангуулахын зүйтэй гэсэн дүгнэлтийг гаргасан. Энийг бол хилцүүлгийн явцад ажлын хэсэг байгуулад одоо энэ зөрчлүүдийг арилгах мөн энэ хууль маань анхдагч хууль байгаа учраас дагалдуулаад бусад хуулиудыг өөрчлөх нэмэлт өөрчлөлт оруулах төслүүдийг хамт дагалдуулан боловсруулах одоо хүрээ хязгаарт хамаарч байгаа. Тэгэхээр эдгээр явцуудыг хилцүүлгийн явцад засах боломжтой гэж үзэж байгаа. За Бат Эрдэм гишүүн тодруулах. За ойлголоо. Хилцүүлгийн төвшөнд бол өөрчлөлтийг явуулчих болно гэж засгийн газрын хэлэхээс хууль зүйн газраас үзэж байгаа мэн гэж ойлголоо. Ер нь яг энэ хийдэл давхардал зөрчилтэй холбоотойс бид нар хууль тогтоомжийн тухай хууль өнөөдөр нэмэлт өөрчлөлт улсын хурлаар орж байгаа. Та хэд маань өөрсдөө мэдж байгаа. Манай байгаль орчны салбарт гэхэд энэ багц хуулиуд 33 хуулинд дүн шинжилгээ хийж үзэхэд 334 хийдэл давхардал зөрчилтэй холбоотой асуудлууд хөндөгдсөн. Өнөөдөр ч хууль тогтоомжийн тухай хуулиар бид нар энэ хийдэл давхардал зөрчил байж болохгүй шүү гэдэг агуулгыг бол хөндөө явьж байгаа. Тэгэхээр саяны хэлсэн одоо нэгэн засгийн газрын хэлэх өнөөдөр энэ өргөн баригдаж байгаа хуультай холбогдуулаад хилцүүлгийн төвшөнд хилцээ явах ажлын сектор хийгээ явуучих боломжтой гэж хэлж байгаа учраас буцааж авах хэрэгтэй юм шүү гэдэг саналыг татчихъя. За тэгээд харин хууль тогтоомжийн тухай хуулиндаа нийцүүлээд явах процессыг бол хангаа явах хэрэгтэй шүү гэдэг зарчмын саналыг илэрхийлж байгаа.